За. Сайн байцгаана залуусаа. Эвгүй баримтат сурлалын 15-р дугаар эхлэхэд бэлэн боллоо. Эвгүй баримтат сурлаараа би та бүхэнд интернет ертөнцийн хамгийн сонин хачирхалтай мэдээллүүдээс түүрлэн хүргэдэг билээ. Энэ удаагийн сурлаарч гэсэн би та бүхэнд нууцн тайлагдж амжаагүй хачирхалтай баримтуудын талаар ярилцах болно. За ингээд тухлан суугаад таалан соёрцгоно. За эхний баримтаараа би та бүхэнд ерөнхийдөө маш сонирхолтой гэхдээ маш нууцлаг нэгэн бичлэгний талаар ярилцах болно. Бүх зүйл 2011 оны 11 сарын 16-ны өдөр Now I Know буюу одоо би мэдэж байна нэртэй суваг нэгэн сонирхолтой бичлэгийг байршуулснаар эхэлсэн. Бичлэгний нэр нь юу вэ гэхээр надад $5 сая өгөх 30 хоногийн хугацаа оолгоё гэдэг нэртэй. За тэрхүү бичлэгэн дээр юу гардаг вэ гэхээр бичлэгний ихэнх хэсэгт нэгэн залуу удирдлагатай бас камертай нэгэн машиныг жижигхэн машиныг угсарж байгаа бичлэг гардаг. Тэгээ дараа нь тэрхүү бичлэгэн дээр тэрхүү залуу маань айгүй хол замыг туулж байгаа юм шиг те айгүй олон нийтийн унаагаар дамжаад нэг нэлээд хол газар руу ямарсан явж байгаа юм шиг гардаг. Тэгэд эцэст нь манай залуу яг зорьсон газараа хүрж байгаа нь харагдан. Тэр газар нь болохоор ямар газар вэ гэхээр Египтийн Гиза одоо пирамид дээр ирж байгаа нь харагдана. За тэгээд хамгийн сүүлд нь манай залуу нөгөө удирдлагатай камертай машина пирамид руу оруулаад сувг руу оруулаад тэгээд тэрхүү машин маань явж байгаа ингээд пирамид руу гүнзгий орж байгаа бичлэг гараад яг орохын өмнө одоо бичлэг нь яг тасалддаг тийм бичлэг гарсан байгаа. Тэгээд одоо хэдүүл ямарсан хамгийн ихний тэр тавьсан бичлэгийг хамтдаа үздэцгээе. Тэгээд тэр залуу юу гэж мэдгэсэн бэ гэхээр хэрвээ надад $5 сая өгөхгүй бол 30 хоногийн дараа би нууцыг одоо бүтэн бичлэгийг оруулна гэж хэнийг ч юмдээ сүрдүүлсэн байгаа. Тэгээ манай залуу өөр ингэсэн веб сайттай тэгээ тэрхүү сайтн дээр 30 хоногийн хугацааг яг ингэж дуусж байгааг нь одоо нөгөө тоолж ингэж хугацааг нь тавьсан байгаа. Гэтэ яг хинээс асууж байгаа нь бас яагаад асууж байгаа нь тодорхой бус үлдсэн байгаа. Гэтэ мэдээж дийлэн хүмүүс энэ залуу Египтийн засгийн газраас пирамидын нууцыг задлуулахын тулд бас бяцхан сүрдүүлэг явуулж гин гэж ойлгосон. Мэдээж ямар нэгэн томхон нууц болол энэ их хэмжээний мөнгийг нэгсэн байх. За тэгээд яг 1 сар болохын өмнө хүртэл бол залуу бол чив чимээгүй ор сурггүй байсан. Тэгээд маш олон хүмүүс гайхаж эхэлсэн. За нөгөө залуу чи хайчиж байгаа ямар нэгэн болоогүй байгаа ямар нэгэн муу юмд өртөөгүй байгаа гэдээ олон хүмүүс гайхаж асууж эхэлсэн. Тэгээд яг 1 сарын дараа манай залуу олон нийтэд үзүүлж амжаагүй байсан бичлэгээ олон нийт үзүүлсэн байгаа. Одоо хэдүүлээ хамтдаа тэр хэсгийг харцгаая.
Мэдээж энэ хэсэг айгүй бүдэг харагдаж байгаа ч гэсэн миний харж байгаагаар бол нэг тийм ямар нэгэн гэрлийн их хүүсвэр гэрэл асж байгаа чийдэн байгаа юм шиг харагдаж байгаа. Тэгээ хажууд нэг хүн хэлбэртэй нэг дүрс харагдаж байгаа юм байна. Гэхдээ тэр бол ямар нэгэн муми тэр шарил эртний шарилын тэр хэлбэртэй зүйлс гэж магадгүй. Бичлэг бол маш бүдэг байгаа учраас энийг эхний ээлжинд энэ жинхэнэ бичлэг юм уу гэдгийг хинч яг тодорхойлж хэлээг байгаа. Тэгээд яг юу гэдгийг мэдээж хинч тодорхойлж хэлээг байгаа. Гэхдээ хэдүүлээ ямар ч байсан хүмүүсийн гаргасан бас бяцхан дүгнэлтүүд болон магадлалуудын талаар ярилцъя. За тэгээ хүмүүс бол ерөнхийдөө бичлэгийг хуурамч байх магадлал өндөртэй гэж хэлсэн байгаа. Яагаад вэ гэхээр хамгийн чухал хэсэг болох яг пирамид руу яг машиныг оруулж байгаа үг нь бичлэлээр бол харагдаагүй байгаа. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр тэрхүү хонгил одоо машин явж байгаа хонгил өөр одоо юуны ч хонгил одоо ингээд ухсруулалт бичлэг одоо янзлсан байх магадлалтай. Тэр нь яг пирамидын хонгил яг пирамид дотор явж байгаа зам мөн үү биш үү гэдгийг бол батлах ямар ч дүрс үндсэн бичлэгнэр бол байгаагүй. Тэгээ хоёр дахь хүмүүсийн хардж байгаа зүйл нь юу байсан бэ гэхээр хэрвээ үнэхээр тийм нууц ажиллагаа байсан бол яах гэж ийм дандаа олон нийтийн унаагаар тэрхүү үйл явцаа бичлэг хийх юм бэ гэдэг асуулт гарч ирж байгаа. Хэрвээ үнэхээр нууц байсан бол хэрвээ үнэхээр тэр хүнийг олъё гэж бодох юм бол тэр онгоцны нийслэгээс тэр автобусны юу гэдэг те тэр олон нийтийн газраар явж байгаа дүрсийг бол явж байгаагаар нь бол тэрхүү залуу хин гэдгийг нь олох бол яг мэрэгжлийн байгууллагууд бол тийм ч хэцүү биш гэж бодож байна. Тэгээ өөр нэг хэсэг бүлэг хүмүүс нь юу гэж бодсон бэ гэхээр энэ магадгүй пирамид гэдэг нэртэй киноны маркетинг ажил байж болох юм аа гэж хэлсэн байдаг. Яг энэ бичлэгт задарснаас 2 жилийн дараа илүү пирамид гэдэг аимшиг кино нээлттэй хийсэн байгаа. Тэгээ яг тэр кино зориулж бас хүмүүс бяцхан маркетинг ажил хийсэн юм билүү те. Тэгээ та юу гэж бодож байна? Бичлэгийг жинхэнэ гэж бодож байна уу? Эсвэл хуурамч гэж бодож байна уу? Эсвэл маркетинг ажил гэдэгтээ санал нэг байна уу? Тэгээ өөртөө бодлоо ямарчсан бичээрэй. Тэгээ одоо би та бүхэнд нэгэн хачирхалтай YouTube сувгийн нэгэн хачирхалтай хэсгээс нь үзүүлэх болно. Тэгээ миний ярих гэж байгаа сувг яг ямар сувг гэхээр нэгэн ах хүү хаягдсан уурхай нуудаар одоо явж бичлэг хийдэг ютубер байгаа. Тэгээ ерөнхийдөө бичлэгүүдийн үзэхэд бол худал хуурмаг тавилттай гэхээр юм ер нь байхгүй яг жинхэнэ бичлэг гэж би зүгээр хувьдаа дүнсэн. Тэгээд нэг бичлэг нь бусдаасаа илүү сонирхол татан бас нууцлаг байсныг би та бүхэнд үзүүлэх болно. За бичлэгээр ерөөхдөө юу гарах вэ гэхээр Австралийн баруун хэсгийн одоо Валдекийн уурхай гэж алдарсан тэрхүү уурхай руу одоо манай ах хүү орж байгаа бичлэг гардаг. Тэгээд тэр өдөр бол бага хэмжээний салхитай өдөр байсан. Тэгээд уурхай дотор бол мэдээж зөндөө сарсан баг баха явж байгаа нь бас бичлэгнэр харагдана. Тэгээд хамгийн сонин юу вэ гэхээр тэрхүү уурхай руу гүнзгий орох тусам хин нэгэн шивнж байгаа тийм чимээ яг өөрт нь сонсогдсон байгаа. Одоо би та нарт тэрхүү бичлэгийн хэсгээс үзүүлээ. Тэгээд та нар яг сайн сонсоод үзээрэй. They had to put big ones in here to hold up all of this rock. You can see right here where some of these boards are bending. Did you hear that? Sounds like what is that, wind? I don't know if you can hear that on the camera. Do you hear that? It stopped. Wow. I don't know what that is. That doesn't sound like wind, but that's crazy. Don't know if that's a bird or I don't know what that is. It almost sounds like snakes, but wow. I've heard some weird stuff in mines, but that is definitely creepy. I don't know what that is. So let's get out of here and head back out to the portal. That was weird. I don't hear it. Wow, that was strange. All right, so миний бодлоор яг анх юу гэж бодсон бэ гэхээр яг энэ хүний хөдөлгөөн хийхлээр нь та нар дуу нь илүү чангарж байгааг анзаарсан баг. Тэгж бодохоор
Нэг бодлын зүгээр цуураач бас байж магадгүй ингэж бодсон. Тэгээд гэтээ энэ хүн бол өөрөө бол олон жил уурхануудаар явсан. Тэр цуурхай үг бол ялгтайгаа байгаа. Тэгээ өөрөө бичлэгнээр ярьж байгаагаар болохоор энэ хүн чимээ ямар нэгэн шувуу эсвэл могооны чимээ байх гэж дүнсэн байгаа. Тэгээ над бол ямар ч яг юу гэдэг нь бол санаалга. Зүгээр сонсоход бол чихэнд шивнээд хин нэг ингэ шивнж байгаа юм шиг л сонсогдсон. Бас айгүй хачирхалтай санагдсан. Тэгээд та нар юу гэж бодож байна? За одоо хэдүүлээ юуны талаар ярилцгаа гэхээр бүх цаг үеийн хамгийн нууцлаг учир нь тайлагдаагүй хэргийн талаар ярилцуулна. Тэгээ та нар зарим нь бол мэдээж DB Cooper гэдэг хүний талаар бол сонсч ирсэн бах. Энэ хүн бол бүх цаг үеийн хамгийн алдартай гэмт хэрэгтнүүдийн нэг. Тэгээд хамгийн бас удаан шалгагдсан хэрэгүүдийн нэг байгаа. Тэгээд одоо хэдүүлээ энэ хүний яг энэ хэргийн талаар ярилцуулна. За тэгэхээр 1971 оны 11 сарын 24-нд Дан Купер гэх нэртэй нэгэн зорчигч Нортвестийн нисэх буудлаас $20 үнэтэй 305 дахь чиглэлийн тасалбарыг авсан байгаа. Энэ ерөөдөө Портландоос Вашингтон орох чиглэлийн онгоцны тасалбар байгаа. Куперийн гаднах төрхийг дүүрсэлвэл 40 орчим насны хослол болон балтоотой мөн бор гуталтай гэж тэмдэглэсэн байдаг. Мөн хар албаны цүнх болон дунд зэргийн хэмжээтэй цаасан уут барьсан байжээ. Тэрээр онгоц хөдлөхийн өмнө Купер ундаа вискитэй захиалж уусан байгаа. Тэгэд онгоц хөдлсөний дараа буюу 15 цагийн үед Купер онгоцны үйлчлэгчийн халаасанд нэг захиа хийсэн байгаа. Гэхдээ эхлээд онгоцны үйлчлэгч тоогоогүй өөрийнхөө зүгээр дугаараа өгж гэн гэж бодсон байгаа. Тэгээд дараа нь Купер өөрөө хэлсэн байгаа. Хаттай та наадхаа заавал унших хэрэгтэй шүү. Надаа тесрэх бөмбөг байгаа гэж хэлсэн байгаа. Тэгэд онгоцны үйлчлэгчийг хажуудаас суулгаад өөрийнхөө харт цүнхэнд доторх юмаа харуулхад тесрэх бөмбөг байсан байгаа. Тэгээд дараа нь Купер онгоцны үйлчлэгчид хэлсэн болгоныг бичиж аваад онгоцны нисгчид үзүүлэхийг хүссэн байгаа. Купер үйлчлэгчээр юу гэж бичүүлсэн бэ гэвэл 17 цаг гэхэд надад үүрэг өвчнөд $200,000 $20 дэвсгэртээр хэрэгтэй гэсэн байна. Мөн 4 шүхэр болон дүүрэн түнштэй машин бэлд илүү зүйл хийвэл би ажиллаа дуусгана шүү гэж бичүүлсэн байна. Тэгээ хэсэг явж байгаад Сиэтл хотод түр зур зогсолт хийгээд Купер зарим зорчигчийг буулгаад өөрийнхөө үүрэгчтэй мөнгөө тэгээд шүхэртэйгээ аваад үргэлжлүүлээд Мексик хот руу явсан байна. За тэгээд Сиэтлаасаа хөдөлж явж байгаад оройны 20 цагийн үед Сиэтл болон Невадагийн хоорондын одоо тэр хэсэгт Купер онгоцны хамгийн артлын хаалгаар шүхрээ аваад мөнгө аваад үсэрсэн байгаа. Тэгэд үүнээс хойш хинч Купер ерөнхийдөө дахиж хараагүй байгаа. Тэгээд түүнээс үлдсэн цор ганц уул мөр юу байсан бэ гэхээр үсрэхийнхээ өмнө тайлсан зангиан дээр нь өөрийнх нь ДНК-г илрүүлж болох баримт байсан юм байна л да. Гэхдээ холбооны мөрдөх товчооных нь бол тэр ДНК-г маш удаан судлаад ямар ч хүнийг одоо олж чадаагүй. Тэгээ цагдаагийнх нь бол бүх тэр $20 дэвсгэртүүдийн сериал дугаарууд бүгдээрээ бүртгэлтэй байсан. Тэгээд тэр бүртгэлээрээ ч гэсэн ямар ч уул мөр олоогүй байгаа. Тэгээд нэг сонирхолтой зүйл тохиолдсон юу вэ гэхээр 1980 онд буюу энэ үйл явдал болсноос 9 жилийн дараа нэгэн хүү аавтайгаа голын ирэг дээр түүх гал асааж агаад нэг цаас уудтай мөнгө олсон юм байна л да. Тэгс чинь тэр мөнгө нь алга болсон $20 дэвсгэртүүдтэй сериал дугаар нь таарчсан байгаа. Тэгээ тэр цаасан ууд дотор $5,800 олцсон байгаа. Тэгээ үүнээс юу гэж үзсэн бэ гэхээр хүмүүс магадгүй Купер мөнгөө голын уус нунаага тэр голын дагуу явж агаад тэгээ тэр мөнгө ирэг дээр гарч ирсэн байх гэж магадлалсан байгаа. Тэгээ энэ явдал усны дараа тэрхүү голыг баг тэр чигт нь маш удаан хугацаагаар бас дахиад уул мөр хайх гэж ажилласан байгаа. Тэгсэн ямар ч уул мөр болохоор зүйлс гарч ирээгүй байгаа. Тэгэд энэ хүү хэрэг нь бол холбооны мөрд товчооны түүхэнд хамгийн удаан шалгагдсан хэрэгээр бол зүү ёсоор ордог. Тэгээ 2011 он гэхэд энэ хүү хэргийн баримтуудыг хэрвээ давхарлаж тавих юм бол нийт 12 метр өндөртэй болохоор байна гэж хинтсэн байгаа. Тэгэд энэ хүү хэрэгт нийт 1000 гаруй сэжигтнийг шалгасан бөгөөд 2016 онд хэрэг харагдах хүртлээр 45 жилийн турш энэ хүү хэрэг дээр холбооны мөрдөх товчооныхан ажилласан байна. Яа ганцхан нөхрийг олохын тулд 45 жил ажилласан гэхлээр. За одоо би та бүхэнд
учир нь тайлгдаагүй хятадын нэгэн ачаалттай тосгоны талаар ярих болно. Тэгээд тосгон бол өөрөө нэг тийм том тосгон биш, жижигхэн тосгон, цөөхөн оршин суугчтай. Тэгээд гэхдээ хамгийн сонин нь юу гэвэл тухайн тосгоны талаас илүү хувь нь тэр чигтээ одоо хүмүүс амьдардаг гэж байна. Хүмүүс болохоор тэр тосгоныг яг одоочуудын тосгон гэд нэрлж заншсан байдаг ба. Гэтэ хамгийн хачирхалтай нь юу вэ гэвэл тэгээд тэрхүү яг тосгоны одоо газар нутаг дээр төрсэн хүмүүсээс энгийн өсөлттэй хүн төрөх магадлал маш ховор гэж байна. Ихэнх тохиолдолд тэрхүү газарт өссөн хүмүүс 5-аас 7 наснда шууд өсөлт нь зогсдог байсан гэж байна. Тэгээд тосгоны ахмадуудын ярьж байгаагаар бол 1951 оноос хойш энэхүү одоо өсөлтийн асуудал идэвхжиж эхэлсэн гэж байна. Зарим нь шалтгааныг нь газрын хөрстэй тайлбарладаг, зарим нь бүр тосгоноор хараагдсан гэж тайлбарладаг. Тэгээд сүүлийн 60 жилийн турш маш олон эрдэмтэд энэхүү одоо шалтгааныг олох гэж судалсан ч одоогийн байдлаар яг эцсийн үр дүнд хүрээгүй байгаа. Тэгээ тухайн тосгоны засаг захиргаанаас бол гадны хүмүүсийг бол оруулах дурггүй гэж байгаа. Тэгээ ганц мэддэгдэх одоо бидний мэддэгдэж буй баримтууд юу гэвэл хідэн гэрэл зургууд л байгаа гэж байгаа. За одоо хэдүүлээ бас нэгэн маш нууцлаг үзэгдлийн талаар ярилцуулна. Хүн өнгөрсний дараа дахин өөр биеийн төрөх боломжтой юу? Энэ асуултанд хариулахын тулд хүн төрөлхтөн шашин, шинжлэх ухаан гэх мэтлэн олон төрлөөр хариулах гэж хичээсэн ч яг бидний санал нэг болохоор тийм хариулт одоо хүртэл олдоогүй. Тэгэд энэ асуултанд магадгүй жоохон ч гэсэн төхөж очихоор нэгэн нууцлаг үйл явдлын талаар одоо хэдүүлээ ярилцуулна. За энэ үйл явдал бол Джон Флоренс гэх нэртэй эхнэр нөхөр хоёрт тохиолдсон үйл явдал. За энэ хоёр бол хоёр охинтой. Нэг нь болохоор Жаклин гэдэг нэртэй, нөгөөх нь Джон гэдэг нэртэй. Нэг нь 6 настай, нэг нь 11 настай. Хоёр охинтой энгийн нэгэн гэр бүл байсан байна. Тэгээд 1957 оны 5 сарын 5-ны өдөр энэхүү гэр бүлийг оронгоор нэргүүлсэн нэгэн үйл явдал болсон байна. За тэр өдөр юу болсон бэ гэхээр гэр бүлийнхэн сүм рүү алхаж явж байгаа хоорондоор нь зам гарч яхад нь хоёр охиныг нь хурдтай явсан машин огцом гарч иж мөргөж одоо амь насыг нь авсан байгаа. Үүнээс хойш бол мэдээж Джон Флоренс хоёр бол сэтгэл зүйн маш гүнзгий хямралд орсон байгаа. Жил гарны дараа Флоренс жирэмсэн болсон гэдгээ мэдсэн байгаа. Энэ ч хэлэхдээ бол Флоренсыг нэг хүүхэд гаргана гэж хэлсэн байгаа. Гэхдээ аав буюу Джон бол ихэр хүүхэд гарах байхаа гэж гадарлаж исэн байгаа. Тэгээ Джонны таамаглаж ирснээр эхнэр нь ихэр охтууд гаргасан байна. Нэгийг нь Jennifer, нэгийг нь Jalen гэж нэрлсэн байгаа л да. Тэгээ дөнгөж төрсэн ихрүүд духан дээрээ болон дашаан дээрээ мингтэй төрсэн байгаа. Тэгээд хачирхалтай нь юу вэ гэвэл нас барсан хоёр их чинь яг тэрхүү газраа сорвтой байсан гэж байгаа. Тэгэд нэг удалгүй тухайн гэр бүлийнхэн юу шийдвэр гаргасан бэ гэхээр хуучин амьдарч исэн одоо хоёр их чинь нас бараагүй байхад амьдарч исэн тэр хот руугаа буцаж очоод бүх зүйлээ шинээр эхлүүлэхээр шийдсэн байгаа. Тэгээд Джон Флоренс хоёр юуг анзаарсан бэ гэхээр хуучин хот руугаа очсны дараа тухайн ихрүүд тухайн хотыг болон хөршүүдийгээ маш сайн мэдчихсэнийг нь анзаарсан байгаа. Тэгээд Джон Флоренс хоёр гайхаж гисэн байгаа. Өмнө нь юусоо ирж байгаагүй хоттоо ирсэн мөртлөө яаж хөршүүдийнхээ нэрийг мэдээд нэ, яаж эхнэрийнхээ явж ирсэн сургуулийн нэрийг мэдээд нэ гэх мэтлэн маш олон асуултууд гарч ирсэн байгаа. Тэгэд үүгээр зогсохгүй ихрүүд юу ажиллагдсан бэ гэхээр нэг нь нөгөөдхөөс илүү их чим шиг байнгын дүүшигээ анхаарал халамж тавьж исэн ажиллагдсан байгаа юм л да. Тэгээд үүгээр зогсохгүй нэг өдөр ихрүүд эхнэрийнхээ тоглолтог байсан хүүхэлтэйг олоод нэрийг нь хэлсэн байгаа. Түүнээс гадна ихрүүд машинаас маш их айдаг. Ойрхон машин зөрхлөөр шууд өөлдөг байсан гэж байгаа. Тэгэд энэ олон хачирхалтай зүйлсийг анзаарсан эцэг эхчүүд нь бол энэ магадгүй эхнэрийнхэн сүнс нь дахиж төрсөн байна гэд их хачирхалтай санагдаад сэтгэл зүйчд хандсан байгаа. Тэгээд доктор Стивенсон гэж одоо тухайн үед маш алдартай сэтгэл зүйчд хандаад тэгээд энэхүү сэтгэл зүйч бол хүүхдүүдийн яг энэ үзэгдлийг бүхэл бүтэн 21 жилийн турш судалсан байгаа. Тэгээд доктор Стивенсон бол энэхүү үзэгдэлтэй холбоотой мянган хүүхдүүдээр судалгаа хийжсэн байгаа. Тэгээ энэ дундаас ерөөдөө хамгийн тод үйлдэл нь болохоор Полокийн ихрүүд гэдэг түрүүний бидний ярьсан ихрүүд байгаа. Овг нь Полок гэдэг нэртэй байсан байгаа. Тэгээ та юу гэж бодож байна? Хүний сүнс үнэхээр өөр биед ингэж дахиж төрөх
боломжтой юу эсвэл энэ бүхэн ердөөнийг тохиоллоор ингэж олон зүйлс таарад байна уу? Тэ сэтгэлээр бас комментс бичээрэй. За ингээд залуусаа эвгүй баримтууд цувралын 15 дахь дугаар үүгээр өндөрлж ийн. Тэгээд таалагдсан бол лайк битгий мартаарай, сэтгэлдээ бичээрэй. Тэгээд дараагийн имчгээр улам сонирхолтой, хачирхалтай, хөгжилтэй бичлэгүүдийг оруулах болно. Тэгээд дараагийн имчгээр уулзлаа. Түр баяртай залуусаа.